Сайн байна уу? Өнөөдрийнхөө бичлэгээр азан та бүхэндээ chocolate chip cookie хэрхэн хийх вэ гэдгийг үзүүлэх гэж байна. За энэ чигнүгт маань орох зүйлс болохоор масл, цагаан болон бор саахад, гүндэг, ванила extract, тэгтээ байхгүй бол энийг хасаад хийчих болно. Гурил, chocolate chips, олдхгүй ч юм уу байхгүй бол зүгээр жирийн энгийн шоколад аваад хийчих болно. Би бол Монгол байхдаа Alpen Gold аваад өөрөө хичээд хийдэг байсан. Тэгээд баг зэрэг давс болон хүнсний садарна. Тэгээд маст маань өрөөний температурт байх хэрэгтэй ч гэсэн дөнгөж сая өргөчнөөс гаргасан болохоор пейжэнт хэдэн секунд хийгээд тэгээд баг зэрэг хайлуулсан байгаа. Одоо энийг сайхан хутгаад өгнө. Тэгэхээр нэг иймэрхүү болж байна. Тэгээд нэг одоо бор болон цагаан сахар хоёр хингийн хийгээд дахиад хутгаж өгнө. Манай сэмэр хөвхийг амар дуртай тий. Энэ ванила экстракта нэмээд хийж өгнө. За тэгээд дахиад хутгаа. Араас нь одоо өндгөө нэг нэгээр нь хийгээд хутгаж өгнө. За эхний өндгөө хийлээ. Одоо энэ нь бүрэн холчоод дараагийн өндгөө хийж өгнө. Яа хоёр дахь өндгөө. Тэгээд бүрэн хатгаад өөрөөр давас хүсний сода бүгдийг нэг таванд хийгээд сайтар холч өгнө. За одоо болохоор энэ хоёроо хамтдан хооронд нь хойлно. Тэгээд тэрнээс өмнө 100-120 градус дээр халаачаарай. Тэгээд бүрэн холигдхоос өмнө chocolate chip-ээр нэмж хийж болох хэрэгтэй. За одоо гарах шоколад ээж болохоор энэ дөө. Тэгээд бүгдийг нь холж унтахад ийм болчихлоо. Нэг яг жиг хэмжээтэйгээр өөрөө том хэмжээтэйгээр нэмж жижиг хэмжээтэйгээр нэмээд хамаарат. Надаа одоо өөр хэмжээхэн байхгүй болохоор зүгээр том халбаг аваад энэгээрээ баримжаа аваад яг иймэрхүү гээд бүгдэнд нь жигд таагаад тавьчээ. Тэгээд жоохон хөөдөг болохоор хооронд нь нэгэн зайтай таваарай. Тэгэхгүй хоорондоо наартчих шүү хичээнүүд нь. Гараа ингэж усанд турч байгаа. Тэгээд энэгээ ингэж жоохон хэлбэрт оруулаад доош нас жоохон даалж өгөөд тэгээд нэг илүү сүртэлсэн хэсгүүдийн дараа ийм бүрэн хэлбэрт оруулаад өчвөл жигд бич юм байна. Ингээд болчихлоо. Тэгээ түрүүн халаасан цуух маань одоо бэлэн болсон байгаа. Тэгээд цуухандаа хийгээд 10 минут орчим болгоно. Тэгээ түрүүний хийсэн хамгийн ихнийх нь гарчлаа. Одоо араас нь ихээ залгуулаад нэг хийх гэж байна. Яг ингэ харах юм бол болгонгийн хэсэг нь нэрмгээр дүнгэж боровч хэлж байгаа. Би тийм амар хатуу бичээнээс дуртай биш болохоор ийм надад гой санагддаг. Яа энэ жор маань ийм хэмжээтэй бичээд яг 30 ширхэг болж байна. За нөө манай хоёр. Манай хоёр амталч үзгээд. Зэр. За. Ингээд оо, энэ ярта. Цөлхөн. Гэр амар гоё юм шигтэй болсон. Амслаа. Дахиад амсгал амтэрдэхгүй яах вэ? Айгуу гоё зөөлхөн. Тэгээд шоколадтай амд ус айгуу гоё. Бэрла. Ий хэцэтлээ тайхгүй мэр зүгээр ингээ. Монстаа. За тэгэхээр хийгээд үзээрэй. Дэлгүүрийн бичээнээс бол хамаагүй дээр амттай. Тэг мэдээч хийж үзэх юм бол сэтгэлээ үлдээгээрээ бас физиомын зурга явуулаарэ. Тэгээд дараагийнхаа бичлэгээр олцъя. Баярлалаа.